Оюуныг тэтгэж жаргал бэлэглэн байтай Монгол ТВ телевиз анхныхоо олон ангид киног үлгэдэг авч үзэгчдэд хүрэхэд бэлэн болсон. За Америкийн нэгдсэн улсын хамгийн олон үзэгчтэй сурлаар шалгарч дэлхийн 3 улсад хийгдэж байсан Suits олон ангид уран сайхны киног Монгол ТВ телевиз албан ёсны эрхтэйгээр Солонгосын шилдэг уран бүтээлчтэй хамтран зураг авалтаа хийж гүйцэтгэлээ. Ийхүү дэлхийн шилдэг цувралыг Монгол хувилбараар бүтээсэн Suits олон ангид уран сайхны киноны 1-р анги 12-р сарын 3-ны өдөр үзэгчдэд хүрэх гэж байна. Америкийн нэгдсэн улсын NBC Universal-ийн Suits олон ангид уран сайхны кино нь 2011-ээс 2019 оны хүртэл нийт 9 цуврал 134 анги хийгдэж, дэлхийд даяар сая-сая үзэгчдийг байлдан дагуулсан бүтээл юм. Түүнээс хойш Япон, Сауди Араб, бүгд найрамдах Солонгос улсад албан ёсны эрхтэйгээр хийгдэж байсан бөгөөд Монгол улс 4 дахь улс нь болж, Монгол ТВ телевиз албан ёсны эрхтэйгээр бүгд найрамдах Солонгос улсын шилдэг уран бүтээлчтэй хамтран бүтээлээ. Монгол ТВ телевиз энэхүү анхны бүтээлээрээ дамжуулан үзэгчдэд оюуны таашаал өгөхийн зэрэгцээ Монголын кино урлагийн салбарт нэгэн шин дэвшил өнгө төрхийг нэмж чанарын өндөр түвшний гүйцэтгэл хийцтэй бүтээхийг зорьсон юм а. Одоо миний хувьд бол уран бүтээлч хавд хамгийн анхны одоо энэ чалуулсан шин чанартай юм уран бүтээл. За дээрэс нь манай Монгол ТВ телевиз одоо маш зоригтойгоор маш их одоо бас энэ Монголын юм салхиагалсан юм уран бүтээл ийм төсөл хэрэгжүүлэх гэж ингэж зорьсон. Киноны бас нэг онцлог зүйл нь юу гэхээр Америкийн нэгдсэн улсаас албан ёсны франчайз эрхийг аваад за Солонгосын баг хамт олон Монголын баг хамт олон Монгол ТВ телевиз ингээд хамтраад бид нар яг одоо олон улсын форматын дагуу уран бүтээлээ хийсэн. За энэ нь бол Монголд магадгүй анхны удаа байх гэж би бас бодож байна. За тэгээд нөгөө албан ёсны франчайз эрхтэй кино гэдэг бол өөрөө цаанаасаа бүх одоо нөгөө нэг даалгавар өгдөг. Тэ одоо яг ингэж хийх хэвээр, яг ийм байх хэвээр, өнгө дүрс будаг жүжигчдийн тоглолт одоо яг ийм байх хэвээр, тайз декорац нь ийм байх хэвээр ч гэдэг юм уу. Ингээд бүх форматыг яг ингээд цаанаасаа заахад өгд юм билэ. Яг энэ заасны дагуу бид нар хийсэн учраас бас магадгүй олон улсын форматтай уран бүтээлийг бид нар Монгол ТВ телевизээр бас хүлээн авч үзэх нь гэж ойлгох нь зөв байх. Тус киноны ерөнхий продюсер, найруулагч, зураглаач, зөвлөх, киноны ерөнхий зураач, өнгө тавилт, пост продакшнаар Солонгос улс төдийгүй дэлхийд нэр хүндтэй чадварлаг уран бүтээлчд ажиллаа. Харин киноны гол дүрд чин зориг самдан бүрэн нар тоглож, өөрсдийн дүрдээ Монгол хүний онцлог шинж чанарыг шингээхийг зоржээ. Уран бүтээлчд маань, найруулагчд маань бид нар ярилцаад яг ориг одоо Америк Suits America одоо Harvey Specter-ийн дүр гэдэг бол өөрө зан хааш характерын хувьд ч тэр нийгмийн хувьд ч тэр одоо бас өөр шал өөр ялгаатай шал өөр одоо соёлтой ийм хоёр улс. Америкийн Harvey Specter бол нилэн дэврүү, нилэн одоо ийм зоримог ийм одоо дүр. Яг Америкийн одоо Harvey Specter-ийг одоо дуурайх юм бол энэ өөрө бас Монгол одоо зан характер хүмүүжил одоо юу гэдгийг соёл нийгэмд бол тохирохгүй болчиход байгаа юм л да. Тэгэхээр бид нар Монгол харви өнөдөр яг ямар байх хэвтэй гэдгийн тухай одоо илүү бас ач холбогдол гэж ажилласан ингэж хэлж болно. Тэгэхээр Монгол хүн өөрөө одоо өрөвч, нинжин сэтгэлтэй ч гэдэг юм уу зан характер үүд арай бас нэг жоохон тийм юу гэдэг юм уу те бас нэг дараа төлөв гэдэг юм уу ийм байр байдалтай гар одоо бас ажилласан. Сүр цувралын сүүлийн 3 жилд Netflix стриминг үйлчилгээнд үзэлтээрээ ихний 5-аас 10-т ирэмлэгдэж, албан ёсны эрхээр бүтээгдсэн улс орон бүртээ шилдэг цувралд тооцогдож байгаа юм. Киноны их зохиол нь хуулийн пермийн шилдэг өмгөөлөгчдийн талаарх түүхийг өгүүлдэг. Харин Suits Монгол олон ангид киноны хувьд үнийн төлөө тэмцэх гол дүрийн шударга өмгөөлөгчдөр Монголын хуулийн салбарыг танилцуулж, анги бүртээ нийгэмд тохиолдож байгаа асуудлуудыг илэрхийлэхийг зорьсон юм. Монголын хууль эрхцсэн орчин процесс өөрөө ямар байдیں۔ Хууль эрхцсэн мэдлэг мэдээлэл гэдэг өөрөө хүнд ямар одоо ач тустай юм. За дээрэс нь өмгөөлөгч хүний ажил амьдрал гэдэг өөрөө Монголын нөхцөлд яаж явдгийг, хүний төлөө яаж явдгийг, тэ хэргийн төлөө яаж явдгийг. Тэгээ өмгөөлөгчийн мэрэгжил гэдэг өөрөө маш чухал мэрэгжил байлаа л тэ. Энэ уран бүтээл тоглосноороо би яг өөрөө биеэрээ мэдэрсэн. Хүний амьдралыг одоо шийддэг тэ амьдралын хувь тавиланг одоо шийддэг ийм одоо чухал хариуцлагатай ийм мэрэгжил. Тэгэхээр энийг одоо уран сайхан чулаад одоо маш сонирхолтой хэлбэрээр ингээд үзэгчдэд хүргэх гэж байгаа ийм уран бүтээл.
Тус киног олон улсын уран бүтээлчдээс гадна Монголын кино урлагт хүч дүрэн орж байгаа залуу уран бүтээлчид, Монгол ТВ телевизийн ажилтнууд зэрэг нийт 100 гаруй арын албаны хүн, 200 гаруй гол болон туслах жүжигчдийн бүрэлдэхүүнтэйгээр үзэгчдийн хүртээл болгоход бэлэн боллоо. 4 сарын турш тасралтгүй зураг авалт хийгдсэн Свиц Олон ангид уран сайхны киног 12 дугаар сарын 3-наас эхлэн Монгол ТВ телевизээр болон онцгой эрхтэйгээр зөвхөн Ори цахим платформоос хүлээн авч үзэх боломжтой. Би хуульч болохыг хүсдэг. Энэ үг нь хүргэлтийн ажил гэж би бодсон юм. Баригдах дээрээ тулсан ч гэсэн би танд ажлын ярьцлага өгмөр.